Цост суваг үзүүлж бай. Даши Мунда, Цэвэний Харл Хамсүрэн, Цэвлийн Ванчиг Жамба гэсэн гурван нэр халхын шоронгийн луугууруудын ярианд байнга л хамт яригдаж байдаг. Үнэндээ чинь гурав яс цооч буюу гянданд нэг хэсэгтээ л азаргалж явсныг халхын хэдэн шоронгийн түүх гэрчилдэг. Цэвэний Харл Хамсүрэн анх 1965 онд Эрүүгийн хуулийн 76-гийн Б-гээр 2 жилийн ял авч шоронд ороод өчүүхэн ч нар салхи үзэлгүй 21 жил тасралтгүй ял эдлээд 1986 онд бүрэн мөсөн суллагджээ. Энэ хугацаанд жирийн дэглэмд нэг удаа, чангад хоёр удаа, онцгойд хоёр удаа, гянданд хоёр удаа орсон бөгөөд эгэтэл дээд хэмжээ буюу цаазаар авахуулаагүй гэдэг. Биеийн жин 105 кг, метр 90 гарсан өндөр сайхан биетэй, хүч тэнхээ ихтэй, зодоон зохионд гаргууд байсан тул халхын шоронд ямагт атаман явсан хүн юм. Үүн дээр Даши Мунда, Цэвлийн Ванчиг Жамбаа хоёрын хүчийг ашиглаж халхын шоронд анх гурвалсан холбоо байгуулж үнэхээр дийлдэшгүй хүчтэй байсан гэдэг. 2000-ад оны үед түүнтэй уулзаж ярилцаад энэ тухай асуухад тэрээр "Мунда, Ванчиг бид гурав бол муу талдаа аргагүй л гурван сайн найзууд байсан. Энийг анх би санаачилсан юм. Францын зохиолч Александр Дюмагийн Шадар гурван цэрэг зохиолыг би шоронд уншаад анх энэ санааг авсан юм. Монголын түүхэнд хоёр хүн явбал нэг нь дарга, нэг хүн явбал малгайн дарга гэдэг онигоо үг байдаг. Би тэгээд гурвалсан холбоо байгуулъя гэж шийдсэн. Яагаад гэвэл эрүүгийн гэмт хэрэгтнүүд шоронд бие биендээ атаархаж нэг нэгнийгээ матдаг. Тэр бүү хэл хутгалдаг, зоддог, хорлодог, алдаг. Түүгээрээ хоолоо олж иддэг. Бүр сайн найзыгаа хүртэл худалддаг. Тийм ч учраас би хаана ч хэдийд ч бие биенээ өмгөөлж хамгаалдаг анд гурван нөхөр байя гэж сэтгэхэд Даши Мунда, Ванчиг Жамбаа хоёрыг уриалан дуудсан. Энэ хоёр ч үүргээ сайн гүйцэтгсэн. Ингэж л бид шадар гурван цэрэг болцгоосон юм. Мунда Ванчиг хоёрыг би муудалцах үед нь эвлэрүүлж нэг нэгнийгээ муу хэлээд ирэхээр нь нөгөөдөг нь хэлэлгүйгээр дарж явсаар эцэстээ бид гурав нэг цул болцгоосон. Мөнгө төгрөг олбол хуваагаад авчдаг. Архи олдвол хуваагаад уучихдаг. Хоол олбол хуваагаад л идчихдэг. Хулгайч нар онгироод байвал нийлээд балавчдаг сайхан найзууд явсан даа. Харин энэхүү байр суурийг минь Эрдэнэ очрын Баттулга гэдэг нөхөр надтай булаацалдаж 1981 оны 8 дугаар сарын 3-ны шөнийн 3 цагт намайг унтаж байхад 9 удаа хутгалсан. Хамгийн муу хоёр л хүнийг унтаж байхад араас нохой шиг гэтэж дайрч хутгалдаг байхгүй юу? Харин би бие сайтай тулдаа тэр олон хутгалалтыг даваад гарсан юм. Хүн хутгалуулж байхдаа их сонин юм боддог юм байна лээ. Хамаг бие сулдаад хөдөлж чадахгүй цустайгаа холилдоод хэвтэж байхад хүмүүс ирээд салгаж байх шиг байсан. Баттулга мэдээж гянданд 3 жил аваад орсон. Сүүлд нь манай хоёр түүний гянданд нь ороод цустай нь холилдол балбсан гэдэг. Ер нь иймэрхүү атаа жөтөө байр суурь булаацалдсан хогийн юм бол шоронд өдөр цаг болгон л явагдаж байдаг. Гэхдээ бид гурав байр сууриа алдалгүй бүгдийг нь дэг жаяг тоонд нь суулгаж атгаж байсан даа хэмээн өгүүлсэн юм. Нээрээ л Даши Мунда Цэвлийн Ванчиг Жамбаа Харл Хамсүрэн гурав ч чанга онцгой гянданд байхдаа хэнд ч дийлдэдэггүй байсан гэлцдэг. Мань гурвын нэрийг шоронд ял эдэлж байсан дунд үеийнхэн бараг л амны уншлага болгочихсон байдаг. Гянданд байхдаа мань гурав цагаан сараар яс цоожны өрөөндөө ууц тавьж архи ууж тансаглаж байгаад баригдаж чангалуулсан байдаг. Мөн онцгой дэглэмийн шоронд байхдаа ямаа боож идээд гяндлуулсан байдаг. Тэр үед улсын прокурорын тусгай хяналтын прокурор Батначин очоод "Лхамсүрэн минь дээ, чи шоронд ямаа боож иднэ гэдэг чинь юу гэсэн үг вэ? Хичнээн шил архи уусан бэ?" гэх зэргээр хөхрөлдөж байгаад л гяндлаад хаячихсан гэдэг. Хөхрөөд инээлдээд байхаар нь арай ч гяндлахгүй болов уу гэж мань гурав боджээ. Тэгээд гянданд очоод засарсангүй. Архи дарс уудаг нь хിവэр бөгөөд Монголд анх шаг гэдэг угтварыг мань гурав гяндангийн өрөөнөөс гаргаж ирсэн гэлцдэг. Тухайн үед архи 27 төгрөг байсан бөгөөд гянданд 2 шил архи 500 төгрөг хүрч байсан байна. 1979 оноос эхлэн мань гурав хянагч нартаа 500 төгрөг өгч архинд гүйлгэдэг байжээ. Тэд ганц худгаас хайлаастын дэлгүүр ороход 30 минут л гүйдэг байсан бөгөөд сарынхаа цалин 30 минутанд л олдог байж. Шадар гурван цэрэг угаасаа шоронд мөнгийг хангалттай амархан олдог байсан тул мөнгийг бол тоохгүй үрж цацдаг байсан байна. Гяндангийн өрөөнд зүгээр сууж байхдаа л доод наарнуудаасаа татвар эргэлтийн мөнгө гээд бүгд шууд л мань гурвын гар дээр ирдэг байжээ. Харл Хамсүрэнгээс түүний эцэг Цэвэний талаар асуутал тэрээр ийнхүү өгүүлсэн юм. Би анх шоронд орохдоо л 21 жил сууна гэдгээ зөн совингоороо мэдрээд эцгийнхээ нэрийг шоронд гаргахгүй гээд өөрийнхөө удамд байхгүй Цэвэн гэдэг нэрээр овоглосон юм. Энэ чинь зохиомол нэр. Тэгээд шоронд Цэвэний Лхамсүрэн гэж л ярьдаг болсон. Миний эцгийн жинхэнэ нэр овог маань Ринцэндорж шүү дээ хэмээжээ. Харл Хамсүрэн мөн ар гэрээсээ ирсэн эргэлтийн хоолыг би огт иддэггүй байлаа. Учир нь шоронд үнэнхүү хатан тэвчээр хэрэгтэй. Намайг яаж тэвчээр гаргадаг байсныг 50-ад оны том том хулгайч нар бүгд мэднэ. Эргэлтээр ирсэн өөх тостой гоё хоолыг би байнга идэхгүй шүү дээ. Тийм хоол чинь шоронгийн хүнд сүүлд нь лай болдог байхгүй юу? Тэрний оронд хар тал хадууны цувдай хоёрт ходоодоо дасгаад байж байсан нь хамаагүй дээр. Ингээд эргэлтээр ирсэн хоолоо буцаагаад явуулдаг байсан гэдэг. Халахын шоронд хар лам сүрэнгийн ганц сайн сурсан чаддаг юм нь гэвэл мөрийтэй тоглоом бөгөөд Монголд байдаг бүхий л мөрийтэй тоглоомыг халахын том хулгайч нартай тоглож үзсэн байна. Хөзөр даалуунаас эхлээд буу, фажуу, уйфэз гээд ер нь бүх тоглоомоор наадаж мөрийтэй тоглоомонд энэ насаа тавиад туучихсан ажээ. 1980-ад оны сүүлд Цэвэний хар лхамсүрэн Хэнтий аймгийн Нэгдэл дундын үйлдвэрт бригадын даргаар ажиллаж байх үед 60 70-ад оны шоронгийн атаман зөвлөл байсан Шулга сандаг түүн дээр очжээ. Мань хоёр атаман тэврэлдэн уулзаад ганц хоёр шил юмны бөглөө мултлах зуураа ийн хөөрөлджээ. Хоёулаа Хэнтий аймгийн дадал сум орж бригадуудтай мөрийтэй тоглоё гэжээ. Тэдний гар дээр дор хаяад 20 30 мянган төгрөг эргэлддэг гэнэ. Шоронд олон жил хөзөр тоглосны хэрэг юу билээ. Ер нь нарныхан хэр тоглодгийг үзье хэмээсэн байна. Соц үеийн 20 мянган төгрөг гэдэг их мөнгө шүү дээ. Ингээд мань хоёр Хэнтийн дадал сумыг зорьсон байна. Хэнтийн бригадууд эхлээд мань хоёрын бэл бэнчингийг сонирхсон байна. Тэгтэл хар лхамсүрэн өврөө одолж хэдэн ширээг зуут үзүүлжээ. Шулга сандгийг үзүүлэх гэтэл битгий үзүүл гэж бригадын хажууд жүжиглэсэн байна. Ингээд тоглоом эхэлсэн байна. Шударга өгч авалцахаар тохиролцов. Мөрийгөө өгөхгүй бол бригадууд хутгалдаг гэдгийг тэд мэдэх байна. Хэрвээ бид хожчихвол мөнгөө аваад шууд явна. Та нарын зүгээс ямарваа нэгэн горилолт байхгүй шүү хэмээн тэдэнтэй яс тохиролцжээ. Ингээд тэд хөзрөөр муу шиг стос ходроо зэргийг тоглосон байна. Ингээд мань хоёр 10 гаруй бригадтай хонон өнжин тоглоод 28 мянгад төгрөг харамаалчихжээ. За бид явлаа. Эхэндээ бид тохиролцсон одоо гомдолгүй биз дээ гээд гараад явчихжээ. Баахан мөнгө өвөртөлсөн мань хоёр бөөн баяр болжээ. Бүрэн хааны наад талын овоон дээр гараад 28 мянган төгрөгөө тэнцүүхэн хувааж аваад ганц шил архины бөглөө мултлаад сууж байлаа. Гэтэл цаанаас нь улаан тоос татаж ВАЗ 53 машин дээр баахан хүн суучихсан ирж явна гэнэ. Төдөлгүй тэд овоон дээр гарч ирээд бүгд машинаас бууж мань хоёрыг бүрчээд авчээ. Мөнгөө алдсан 10 гаруй буриад хууниасаа хутгаа сугалан унжуулаад бид хэзээ ч нутгаасаа мөнгө гаргадаггүй. Одоо эр хүний ёсоор дахиад тоглоно. Бид мөнгө олоод ирсэн. Энэ мөнгийг хожих юм бол та хоёрыг эр хүний ёсоор үнэлээд шууд явуулна гэж сүрдүүлжээ. Харьуд нь хар лхамсүрэн шулга сандаг хоёр нуруугаа нийлүүлж суужхаад огт айсан шинжгүй ийнхүү өчжээ. За эр болсон бол эхлээд алдаж сур. Хожих нэг өдөр байхад хожигдох нэг өдөр байдаг юм. Бурят хөвгүүдийг омогтой шартай гэж дуулсан. Түүнээс алдсан мөрөөндөө амь тавьдаг гэж дуулаагүй. Бид тоглохгүй л гэсэн бол тоглохгүй. Ингэлээ гээд та хоёр бид хоёрыг алах гэж байгаа бол ал. Гэхдээ бид хоёр зүгээр алуулахгүй. Халахын шоронд бид хоёр зүгээр нэг суугаад гараагүй. Олон хулгайчтай цусаа асгартал үзэж явлаа. Хэнээс ч айхгүй алдах юм байхгүй шүү. За тэгээд өөрсдөө л мэд хэмээн ачтаач хэрэлджээ. Тэгтэл нөгөө бурятууд жаахан зөөлрөөд иржээ. Тэгээд эцэст нь өөрсдөө шударга өгч авалцдаг ёс жаягтай болохоор мань хоёрыг аргагүй хүлээн зөвшөөрчээ. За та хоёр яв даа. Хэдэн хар цааснаас болж эр хүний ёс жудгаа алдаад юу хэв? Гэж тэд хэлээд машинаас 10 литр нэрмэл архи гаргаж ирээд хувааж ууцгаагаад сайхан салсан гэдэг. Цэвэний хар лхамсүрэн 1986 онд Амарболд генерал Хэнтий аймгийн цагдаагийн хэлтсийн дарга байхад нь шоронгоос суллагдсан байна. Амарболд дарга "За Лхамсүрэн минь, чи одоо хүн шиг амьдар" гээд амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг түүнд хэлээд иргэний паспорт авч өгчээ. Тэр цагаас хойш хар лхамсүрэн шоронгийн хаалга татаагүй гэдэг. Халахын шоронд хар хэмээн алдаршсан Цэвэний Лхамсүрэн хэмээх энэ л гүндүүгүй эр хүн алж нүгэл хийгээгүй ч хүч биеэр залуу насныхаа ааг омгонд аархаж олон жил шоронгоор яваагүй бол өдийд нэр алдраа дуурсгасан сайхан тамирчин байх байсан ч юм билүү, хэн мэдэх билээ дээ.